Сонгуул гэхээр хэвлэл мэдээллийн байгууллагуудын нүдэнд хамгийн түрүүнд мөнгө харагддаг. Тэр чутаараа харилцаа холбооны зохицуулахороо тэнцвэртэй байдлыг хангах үүднээс сонгуулийн сурчлагын үнийн тарифын дээд үнийн хязгаарыг баталсан байна. Бид нар сонгуулийн энэ журмын дээр бол одоо энэ хуулинд заасан хэд хэдэн шаардлагын улмаас бол хэд хэдэн зохицуултыг шаардлага бий болсон байгаа. За би түрүү хэлсэн одоо нам эсвэл бид даагчд бол тэнцүү хугацаа олох хэрэгтэй. Сурчлагын тэнцүү хугацаа олох хэрэгтэй. Тэнцвэртэй байдлыг хангах үүднээс шүү дээ. А тэгээд хоногт 2 цаг байх хэрэгтэй гэсэн юм заалтууд байгаа. Энд тулгуурлаад бид нар одоо үнийг одоо үнэш одоо хугацааг тэнцүү хуваарлахын тулд бас үнэтэй холбогдож байгаа тийм ээ. Жишээлбэл одоо нам эвслүүд нь одоо тухайн телевизээс одоо хичнээн цаг одоо тэнцвэртэй цаг авахд бас нөгөө жижиг намуудад өндөр үнэ явах вэ тийм гэдэг үүднээс ерөнхийдөө үнийн дээд хязгаарыг тогтоож өгье гэсэн ярилцж байгаа нэг бол шийдсэн байгаа. За ингээд зохицуулах хорооны хуралдаанаар бол үнийн дээд хязгаарыг бол тогтоосон шийдвэр гарсан. За манай веб хуудсан дээр бол энийг мэдээлсэн байгаа. Тэгэхээр зөвхөн үнийн дээд хязгаарыг л тогтоосон. Тэрнээс доошо бол ямар үнээр тогтоох нь бол нийлддэг гэсэн үг. Телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээ эрхлэгчид сонгуулийн сурчлагаа нэвтрүүлэхдээ реклам шторк 1 секунд нь 100,000 төгрөг, захиалагт төлбөрт нэвтрүүлэг 1 минут нь 500,000 төгрөг хүртэл байна. Радиогийн өргөн нэвтрүүлгийн үйлчилгээ эрхлэгчид сонгуулийн сурчлагаа нэвтрүүлэхдээ реклам 1 секунд нь 150 төгрөг, захиалагт нэвтрүүлэг 1 минут нь 120,000 төгрөгийн дээд хязгаартай байх тарифыг баримтлах ёстой гэдгийг мэдээлэл харилцаа холбооны зохицуулах хорооноос мэдэгдэж байгаа юм аа. Гэхдээ энэ заавар журам сонгуулийн сурчлагааг явуулах эрх олгодод байгаа. Агаарын телевизүүдэд үйлчлэх болов уу? Кабелийн телевизүүдийн хэвлэл нийлэх эрхийг агаарын олон нийт гэдэг хаалтаар хаагаад таглах болсон хэдий ч кабелийн телевизүүд дээрх журмын эсэргүүцэж байгаа ч харилцаа холбоо сонгуулийн ерхий хорооноос эргэж харахгүй гэсэн хатуу байр суурин дээр баттай зогсгоолоод байна. Сонгуулийн тухай хуулийн дээр бол нэг тодорхой заалт орсныг хэлсэн ба тийм ээ. Одоо агаарын долгио ашигладаг үндсэн суугаар нэвтрүүлнэ. Одоо хоёр дахь суугаар бол гарахгүй, сурчлага явуулахгүй гэсэн заалт гарсан байгаа. Аа тэгээд дээрэс нь одоо агаарын долгион ашигладаггүй мөртлөө зөвхөн кабелээр явдаг суугууд байгаа. За энийг бол бид нар телевиз гэж нэрлэдэггүй. Ерөнхийдөө манай зохицуулалтаар бол 2011 онд бол зохицуулах хорооноос бол өргөн нэвтрүүлгийн зохицуулалтын нөхцөл шаардлага гэж батлагдтаад тэдгээр одоо кабелээр явдаг суугуудад бол тусгай зөвшөөрөл олгож эхэлсэн байгаа. Тэгээ бидний тэр ерөнхий нөхцөл шаардлага дээр бол телевиз гэдэг нь бол зөвхөн агаарын долгион ашиглаж бол үйл ажиллагаа явуулдаг ийм хэвлэл мэдээллийн хэрэгслийг хэлнэ гэж тодорхойлсон. Кабелийн сувг нь болохоор төрөлжсөн чиглэлээр байна. Одоо нэвтрүүлгийн 80% нь бол төрөлжсөн байх хэвээр. Тэгээд зөвхөн кабелаар, тийм кабелийн телевизээр хэрэглэгчдэд хүрч байгаа ийм хэвлэл мэдээллийн хэрэгслийг бол кабелийн сувг гэж нэрлэнэ гэсэн нэр шинэ нэр томьёо оруулж ирээд тэгээд тусгай зөвшөөрөл олгоод тусгай зөвшөөрөл мэн бол тодорхой нөхцөл шаардлага хангасан байх үүрэг хүлээдэг зөвшөөрлөөр. Тэгэхээр эдгээр бүх кабелийн сувгууд бол манайхаас тусгай зөвшөөрөл авахтаа бол нөхцөл шаардлагаа хүлээгээд гэрээ байгуулад авсан байгаа. Тэгэхээр эдгээр нь бол телевиз гэдэг нэр томьёонд бол хамаарахгүй юм аа гэж зохицуулах хорооны зүгээс бол тайлбарлаж байгаа. Тэгээд хуулийн дээр бол зөвхөн телевиз, радио гэж тодтогдсон учраас энд бол хамаарахгүй юм аа нэгт. Хоёрт бас шудраг өрсөлдөөний зарчим гэж байна тийм ээ. Зохицуулах хорооны үндсэн эрх үүрэг нь бол харилцаа холбоон тухай хуулиар энэ салбарт шудраг өрсөлдөх нөхцөлийг бүрдүүлэхээ гэж байдаг. За энэний нэг хүрээ нь мөн одоо хуулийн заалтаар бол агаарын долгион ашигладаг үндсэн суугаар нэвтрүүлээд хоёр дахь суугаар нь бол сонгуулийн сурчлагыг хориглосон учраас яг энтэй адилхан үйл ажиллагаа явуулж байгаа. Бусад кабелийн суугууд ч гэсэн бол одоо шудраг өрсөлдөх зарчмын үүднээс бол мөн одоо сонгуулийн сурчлагаа явуулахгүй байх юм аа гэж бол тодорхойлж байгаа. Нэг үгээр хэлэхэд харилцаа холбооныхан агаарын хэдхэн телевизтэй хүч хавсраад кабелийн телевизүүдийнхээ олон нийтэд мэдээлэл түгээх хэрэгийг хассан гэж хэлж болох юм аа. Энэ 2012 оны сонгуул агаараас бусад хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг баймлах байлаад байна. Өнөөдөр сонгуулийн ерхий хороо, эрүүгийн цагдаагийн газар, тагнуулын ерхий газар хамтран хуралдсан байгаа. Уг хурлаар сонгуулийн үеэр буюу 6-р сарын 3-наас 7-р сарын 20-ны өдрийг хүртэлх хугацаанд вебсайтуудын сэтгэлийг хаах талаар ярилцсан байгаа. Түүнчлэн кабелийн телевизүүдээр сонгуулийн сурчлагаа явуулахыг хориглосон заалт гарсан нь үнэхээр кабелийн телевизүүдийн олон нийтэд мэдээлэл түгээх эрхийг хязгаарлаж байгаа юм аа.